дараа гарах юм шүү дээ. Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 12 сарын 23-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн коронавирус халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөлөлийг бууруулах тухай хуульд өөрчлөлт оруулах, тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн гамшигаас хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл үзэл баримтлалыг хэлцэх асуудлыг аюулгүй байдал гадаад дуудлагын байнгын хороо 21 оны 12 сарын 24-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Алтан Хоёг, Ган Батнаар хуулийн төсөлтэй холбогдуулан төсвийн зарцуулт, хяналт, төр томилгооны асуудал, иргэдийн амжиргаа, банкны хөнгөлөлт чөлөөлөлт, цахилгаан, дулааны чөлөөлтийн талаар Улсын хурлын гишүүн Бэ Батэрд нь цар тахлын омикрон шинэ хувилбарын үед дэлхийн бусад улсуудын адил шуурх арга хэмжээ авч хяналт хариуцлагыг сайжруулах шаардлагатай талаар, цар тахалтай холбоотой төсвийн зарцуулт ил тод байдал, бараа бүтээгт хүний үнийн өсөлт, айл өрхийн гэрэл цахилгааны хөнгөлөлттэй холбоотойгоор Улсын хурлын гишүүн Наранбаатар хуулийн төслийг дэмжиж төсвийн зарцуулт, худалдаа авалт, төр томилгоо зэрэг асуудлыг анхаарах, хариуцлага тооцох, төсвийн ерөнхийлөгч зэрэгч нарт төсвийн зарцуултын эрхийг олгох, ипотекийн зээлийн хугацааг сунгах хэсэг талаар тус тус асууж хариулт авсан. Улсын хурлын гишүүн Бэ Хамглан хуулийн хугацааг сунгах нь хүн амын эрүүл мэнд, иргэдийн орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийн тогтвортой байдлыг хангах чухал ачаал бүгдэлтэй. Цаашид халамжаас хөдөлмөр шилжих, үнийн хөөрөгдөл үүсгэхээс сэргийлэх, худалдаа авах ажиллагаанд тавих хяналтыг сайжруулах, орлого багатай иргэдийн тог цахилгааныг хөнгөлөх зүйтэй. Улсын хурлын гишүүн инх бол төр томилгооны асуудалд анхаарах, аль болох төр томилгоо хийхгүй байх, улсын хурлаа шаардлагатай тохиолдолд хуулийн хэрэгжилт явцад хяналт тавих боломжтой гэсэн саналуудыг тус тус гаргасан болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хуулийн төслийн үзэл баримтлалыг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ коронавирус халдварын цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн гамшигаас хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлцэх талаарх аюулгүй байдал гадаад дуудлагын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрлэж ихийг та бүхнээс хүсэн анхаарал тавьсанд баярлалаа.